Бая за энэ уртхааны түрээслэгчд гэж яригдаад байгаа. А энэ давхар түрээслэгч гэж яригдаад байгаа хүмүүсийн асуудлыг яаж шийдэж байгаа вэ? За яг тэнд дээр яг мөн ажиллаж байгаа хүмүүсийн асуудлыг нь одоо ажлын байрыг гаргаж өгнө гэж ярьж ирсэн. Энэ одоо ямар шатнтай яваа вэ? За уртцгаан төвийн үйл ажиллагааг нийслэлийн засаг даргаын 2020 оны 2 сарын 21-ний өдрийн 216 тоо цахирмжаар үйл ажиллагааг зогсоосон. За энэтэй холбоотой нийслэлийн өмч ашиглалт удирдлагын газарт үүрэг өгсөн. Дам түрээсэлдэг ард иргэдийг хохироож болохгүй ээ. Ажлын байраар хангаа гэдэг чиглэл байгаа. Бид нар ч бас энэ чиглэлд ажиллаад ингээд өнөөдөр энэ урт цагааны ойдл эсгүүр одоо бүхтөрлийн үйлчлэгээ эрхэлдэг энэ хүмүүсээ эхнээс нь ахуулаад одоо ажлын байраар хангаад эхэллээ. Нийслэлийн засаг захиргааны 4-р байр энд одоо байр талбай чөлөөлж ингээд эхнээс нь шатаараа алхам хийж байна. А нийслэлийн барьж байгаа бодлого бол энэ хөдөлмөр эрхлэгч, бизнес эрхлэгч, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нараа ажлын байраар одоо бүрэн хангана. Шатаараа явна. Нэг амьсгаагаар хийж чадахгүй л гिचлж байгаа. Тэг. Энд давхар түрээслэдэг нэг 20 гаруй нөхцөл байна гэсэн. Эдгээр хүмүүсийн асуудлыг ямар байдлаар шийдэж байгаа вэ? За энэ нийслэлийн өмч ашиглалт удирдлагын газартаа 30 түрээслэгч гэрээ байгуулдаг. За энэ 30 гэрээ байгуулсан түрээслэгч нараас эхнээс нь одоо 2-оос 3 өнөөдөр нийслэлийн өмчийн байрыг албан ёсоор хүлээл гэж өгч байна. Акт үлдээд ингээд одоо ашиглалтын шаардлага хангахгүй нь одоо зүуд нисэхгүй байна. Бид нар төр засгийнхаа шийдвэрийг хүндэтгээд эхнээсээ гараад акт үлдээд өнөөдөр одоо 3 байгууллага одоо нийслэлийн өмчийг хүлээл гэж өгсөн байж байгаа. За эсрэг талд нь одоо манайх бас ажлын байраар ингээд маш олон хүмүүсийг ажлын байраар хангаад эхэлж байна. Энэ урт цагааны асуудал бол зөвхөн өнөөдөр хөндөгдөж байгаа юм шиг. Өмнөх бүх одоо нийслэлийн үе үеийн удирдлагуудын үйл яригдчихсэн. За өнөөдөр үнэхээр тэнд одоо үйл ажиллагаа явуулж болохгүй гэдэг мэрэгжлийн байгууллагуудын дүгнэлт гарсан. За харамсалтай нь яг хөө мэдээж үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүст бас хүндрэл учруулж байгаа. Гэхдээ энэ хүндрэлийг бас ялгаа байхгүй одоо аж ахуй нэгж иргэдтэйгээ бол бид нар нийслэлийн зүгээс нэг ч гэсэн ажлын байрыг бол одоо бас яг энэ хүнд үед бол бууруулахгүйгээр ажиллах чиглэлийг бол нийслэлийн зүгээс өгч байгаа. Яг энэтэй холбогдуулаад өнөөдөр нийслэлийн төр захиргааны 4-р байрны тодорхой одоо хэмжээнд нь жижиг дунд үйлдвэрлэлийн яг одоо өдөр тутмын үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийг эхний хэлжинд оруулах энэ одоо ажил дээр ярьж байгаа. Та бүхэн мэдж байгаа шүүхтэр асуудал явж байгаа. Тодорхой хөрөнгө оруулалт хийсэн одоо зарим аж ахуйн нэгжүүд бол энэ дээр асуудал ярьж байгаа. Энэ дээр бол аль аль талаас одоо хамтраад хэрэг зүтгэнэ. А өнөөдөр яг энэ түрээслэгч нартай холбоотой үйлдвэрчний хэвлэлийн хороо бас хамтраад яг одоо өнөөдөр энэ чинь ажлын байраар жижиг дунд үйлдвэрлэлээ эрхлээд за дээр нь бас худалдаагаа хийх юм боломжийг хангах ийм л одоо чиглэлээр өнөөдөр энд яг байран дээр ирээд ажиллаж байна. Тэгээ мэдээж бүх талын одоо төлөөлөл ирсэн байгаа учраас нийслэлийн удирдлагуудаас бас ирж албан ёсоор миний үе ирж одоо энэ асуудлыг бас ямар аль тийшин шийдэх вэ? Ер нь хамтарч шийдэхгүй бол энэ бол олон хүний төлөөлөл байгаа учраас хамтарч шийдэх ёстой гэдэг. Тийм учраас бол ялгаа байхгүй нийслэлийн урт цагааны байр бол одоо нийслэлийн өмчтөр гэж. Тэгэхээр нийслэлийн өмчийг дам дамаа маш олон дамжилгаар түрээсэлж байгаа нь өөрөө хууль бус. Энэ одоо нарийн хариул бас зарим хууль яналтын байгууллагуудад энэ асуудал шалгагдаж байгаа. Тийм учраас бол энэ асуудал шийдэгдэхдээ бид нар яг энэ үйлдвэрчний ороо бол бусад одоо ихэ хамгаалулж байгаа хүмүүстэй яг хамтарч ажиллаж байгаа. Тийм учраас өнөөдөр тэр 200-аас 300 хүн иргэн аж ахуй нэгж гэж яригдчих. Одоо үнэхээр тэнд хууль ёсны түрээслэгч байна уу байхгүй. А гэхдээ бид нар дотор нь үйл ажиллагаа явуулж байгаа. Эхний хэлчинд яг одоо юм аягаар гар урлаа хийгээд нөгөө ойдлоо хийгээд сууж байгаа. Хамгийн эхний хэлчинд хүмүүсийг бол оруулж өнөөдөр боломжийн хангах гэж ажиллахын төлөөлж байна. За манай үйлдвэрчний хөвдлийн хороо бол өнөөдөр ингээд өмч ашиглалтын газартаа цаашдын үйл ажиллагааны талаар хамтарч ажиллах санам живчгийг байгууллаа. Тэгээ энэ санам живчгийн гол агуулах нь бол урт цагаан худалдаа үйлчлэгийн төвийн
одоо дахин төлөвлөлт шийд гарах нь эсвэл одоо засвар үйлчлэгийн шийд гарах нь ямар нэгэн шийд гарахад эргээд бид нар одоо энэ ахуй үйлчлэгийн энэ салбарыг яг энэ урцагаанда буцааж одоо байршуулах ийм үйл ажиллагааны хүрээнд энэ санал жишгийг байгуулсан юм аа. Тэгээ одоо энэ бидний энэ одоо тодорхой хэмжээний ажлын байрыг шийдээд энэ одоо үе шат тараатай энэ үйл ажиллагааг хийж байгаа нийслэлийн удирдлага болоод өмч ажлын газрын хамт бол маш баярлалаа.